2017 оноос эхлээд дандаа өөрөө өөртөөгөө төсөлж ин дөө. To get on the board for a new world record. Oh, he has smashed it! Манай авах хүсэлийнх ээж усых. За тэгээ би өөрөө Эрдэнтех гэж явдаг. Миний нэрийг манай аавын аав буюу миний өвөө өгсөн байгаа. Монгол нэрээрээ орчуулах юм бол буян хишиг өнөд дарвчинд илэрх гэж орчуулж байна. Миний баг нас ханы материал тавьцаа одоо намаг тал гэдэг. Тэр хэсэгт өнгөрсөн. За тэгээд мэдээч 9-р сонгоохон 9-р 10 жилийн дунд сургуульд 1993 онд Зэн амжилт багшийн шаб болж анх одоо аа усыг заалгасан да. Тэгээд манай энэ сургууль чинь баг сургуультай. Тэгээд анх 93 онд ээж хад одоо энэ урдын цэцэрлэг байгаа. Энэ цэцэрлэгийг баг сургууль зохицолбор сургууль болно гэдэг. Бид нар чи одоо энэ цэцэрлэгт ингээд хичээл ордог байлаа. Дээрээс нь тэгээд одоо ангийнхантайгаа нийлээд өвөл болохоор энэ доошоо уруу газар доо цүнхээ одоо орос цүнхэн дээрээ соогаад голж яах чичээтэй. Манай энэ сургууль чинь ингээд сүүл төр өргөтгөл нь баригдсан. Тэр өргөтлийн хэсэг дээр бид нар чинь нөгөө нэг түүц ажилтдаг. Тинчнээс нөгөө тавын анх чинь гаа чинь 3 төрөг гээл тэгээд дараа нь тавын гаа гаалт их мэдэх бахалтай хүмүүсд тавын гаа эдэр авж иддэг. Ер нь энэ хэсгээрээ ингээд нэг хичээл цуглахаар энэ хэсгээрээ богнорж энэ хэсгээрээ л юу яадаг байсан л да. Бужигндаг байсан. А ер нь бол хөдөлгөөнтэй ер нь бол их нотрог зөрүүлдэг тийм өгд байсан. Тэгээ манай ангийнхан ер нь бол бүслэе гэж очилдаг байсан. Ерөнхийдөө бол баг авахад 10 жил дэж яхад энэ хэсэгт ингээд сургууль бол ерөнхийдөө нэг юм уу маа тавиад ингээд байж идэг байсан л да. Тэгээд энэ одоо пилтон шалны оронд юм модон шал байдаг байсан. Тэгээд одоо ийшээ чи ингээд нөгөө юу яхаар чи бүх юм нь ингээд модон шал байдаг байсан шүү дээ. Тий. Манай ангид одоо тийш байсан шүү дээ. За сүлд 10 яг төсгөд манай анги одоо энэ туучийн дуу хөгжмийн зал юу ангид байдаг байсан. Тэгээд 10 жилд чи бид нар чи нөгөө бага ангид байж байхдаа юм шаха хүмсдэг тухай юм од. Тэгээд шахатаа ирээл нөгөө биен тамир орохоор чи ингээд шахатаага ингээд сургуул ингээд тойрол яа ингээд цементэн дээр ирэнгүүт л алтж жанаал. Тэгэл кейт өмсөнгүүгээл тамирын багштай загнууллаа. Тэгэл явдаг байсан тийм л ихтэй. Одоо гоё л энэ одоо энэ хэсэг чи бүгд л өөрчлөгдсөн л байна л да. 2000-аас Одоо самбар энд байдаг, багшинд суудаг. Тэгэл энэ юу? Одоо энэ вакуум хаалга болсон байна л да. Эний хаалга чинь нөгөө юм цаана дуу хөгжмийн одоо хөгжмийн жимсэг эднэр хадгалдаг. Тим өрөөс мөхгүй. Тэгээ модон юм нүхтэй, жижигхэн нүхтэй. Харна харна. Тэгэд заримдаа ингээд хичээл ингээд орно штэ. Одоо муугай юм уу та? Хичээл ингээд нөгөө шалгалт авах гээд юу яхаар ингээд гайгүй ингээ хоёр хуваагдчихжээ штэ. Тэгээ гайгүй ингээ он сурлагтай хөөхдөө ингээд энэ хаалганы цаана ингээ оруулаад төгччихэв бид нэр. Тэгээ тэр нөхөр ингээд нөгөө хамгийн ард сууж байгаа хөөхт маань тэр нөхрөө ингээд нөгөө яг ингээд тестэ явуулна. Оруулна. Тэгэнгүүт нөгөө манай нөгөө сурлагтай хөөхдөд нөгөө юу яа тестийн дагуу нөгөө бодлого өгөөд шипиг ингэж буцааж ингэж оруулдаг. Тэгээл хуултыг тийм л хэлсэн л та. Оо тэгээд бид нар чинь мэдээж 10 жилийн хөөгтүүд юм чи бас нэг хичээлтэй гайгүй гарчихын тулд тэгээл
үзэлгүй яг гоо. Бага ангид энэ ангид бас манайх бас нэг манай анги чи их олон солигдсон л доо. Тэгээ хамгийн дурсгалтай санаанаас гардаг юм юу гэхээр нөгөө энэ хаалга маань нэгтлэн юм битүү. Одоо нэгтлэн иймэрхүүл цонхтой байдаг гэсэн. Тэгээ бид нар чи ингэж харна. Чимээ гарахаар чи ингэж нөгөө хаалгаа ингэж юу юм. Инхээр яг ингээд тэнцэнэс хүн ингээд багш ингээд болон орж иж байгаа юм. Захирал эдэн бүгд харагдаж шүү дээ хүн. Тэгээ нөгөө модон шал чи ингээд дуурал ирэхэд за ингээд за хүн ирж ийн гэл. Ингээд харс. За захирал ирж ийн гэл. Манайхаа гэл. Тэгээд бид нар чи бүгд ингээд нөгөө ширээний хаарт суугаад хичээл ээж байгаа. Оо гэл тэгээд хийгээл юу яаж байгаа шүү дээ. Тэгээд явангод нь бижигдэж байгаа. Тэгээд завсарлагаан болоод яаж ийсэн чи манай багш орж ирдээ. Хаалга яцсан яг завсарлагаанаар бид нар чи нөгөө тоглож байгаа шүү дээ. Өөр хичээл орно шүү дээ. Тэгээд яасан чи. За миний хөгтөд за томато сууж байгаагаараа сая миний хүүхдүүд чи их сайн байсан байна. Багшигаа баахгүй одоо томато хичээл хийсэн байна. Захирал та нарыг багшигаа баахгүй хичээлээ сайн гэж томато сууж илээ гээл хэлж байгаа байхгүй. Яг үний хэрэгтэй мань хүүхдүүд ингээд тий жижүүрээр ингээд гарч байгаа шүү дээ. Нэг хэдэн минутаар ингээд ээлжлээл ингээд хүн хараал ингээд хэвч. Тэгэл нөгөө модон шалч ингээд тах тах гээл дуурдаг. Тийм нэг юутэй тий хөвгөлтэй. Ангийн дараа, салаан дараа, ариун цэврийн дараа юу гэж хэлээд нэ бахан дараа нар гэдэг үсэн шүү дээ. Таны хувьд? За миний хувьд бол ариун цэврийн дараа гэсэн. Би нэг нь дандаа цэвэрхэн явдаг байсан учраас манай ангийн багш за чи ариун цэврийн дараа болно шүү. Хомсоо авсан байна уу? Гутлан цэвэрхэн байна уу? Өмд нь шарааг байна уу? Бүгдийг хариуцсан шүү гэл. Тэгэл яг бид нар чи нөгөө нэг одоо тухайч нөгөө нэг юм дөрүүлчийн баав ингээл хэд давхарлал нөгөө самрын альчир хийдэг. Нөгөөдхөө ариун цэврийн дарга нөгөө хүүхдүүдэд томилж багш хичээл орохын өмнө ингээд самрын альчуураа угаагаад ингээд норгсон байх жишээд ингээд юмд одоо бэлдэх юмд над дээр л байдаг гэсэн л та. Хамгийн анх нөгөө хүүхдийн мөрөөдөл гэдэг юм чи айгаа өөрчлөгдсөн шүү дээ. Миний хамгийн анхны мөрөөдөл бол нисгч болно гэж боддог байсан. Тэгээд нөгөө тухайн хүүхдүүд чинь нөгөө үзэж харах юм багтай байсныг хэлэхөө тэгэл нисгэж олно гээл дээгүүр бүртлээд ингээд явган гоо чинь нисдэ тэр явган гоо чинь одоо юу гэдэг нисэж ахаа намайг аваарай гээл орилж байгаа жишээтэй. Би өөрөө ер нь бол нэг спортлог хүүхэд байсан л да багада. Энэ бол тэгээ яг хөө ингээд ээж маань яг хөө юм судлаад ер нь иймэрхүү спорт байвал яасыг гээд ингээд хүнтэй уулзаад нөгөө хүн бас зөвсний үндсэн дээр тэгээд яг энэ пауэрлифтинг гэдэг спорт руу орсон байгаа. Тэгээ энэ зааланд ирж одоо анх багштайгаа танилцж багштай шав орж одоо энэ пауэрлифтингийн бенч пресс төрлөөр хичээлж эхэлсэн. Шаруугийн сайхан гээд талигч багш маань байсаа Монгол улсын спортын мастер тасчлуулагчийн нэгдүгээр зэрэгтэй. Олон улсын инженерийн мастер Мөнхний олимпиад хөндөө өргөлтөөр оролцож исэн. Балгарт хөндөө өргөлтийн Балгарт биеийн тамирын сургуулийн одоо хөндөө өргөлтийн багш тасчлуулагч гэдэг нэршлэр төгссөн. Тасчлуулагчийн нэгдүгээр зэрэгтэй тийм хүн байсан. Анх энд бэлтгэл хийх гээд ирж байхдаа 48 кг жинтэй л 40 орчим. Тэгээд өхтөр үед хөөхд байсан. Орж ирээд бэлтгэл хийхэд багш маань за голоор эхэлгээл талиж багш маань. Тэгээд за болж гинэ болж гинэ. За 30 кг болгоё болж гинэ болж гинэ. 40 болгоё гээл. Тэгэл 40-оор нэг 8-аар нэг 5 оролт хийлгүүлэл. За одоо болно. Нөгөө төр ирээрээ гээл. Нөгөө төр ирэхэд хамаг би болроо олцсон л ирж ийсэн. Тэгээд яг оо ингээл байнга бэлтгэл сургалт хийгээл ингээл тасралтгүй явсан үндсэнд өнөөдөр Содон Билжээ гэдэг хүнийг гаргаж ирсэн. Содон Билжээ гэдэг хүн өөрөө бас гарч ирэхин тулд маш их бэлтгэл сургалт хийж хамаа бүхнээ л зориулсан. Мэдээж сайн багш байгаад сайн тамирчин байхгүй бол сайн тамирчин төрөхгүй шүү дээ. Аа сайн тамирчин байгаад сайн багш маань байхгүй бол мэдээж тамирчин хүний амжилт гарна гэж байхгүй. Тийм учраас багш шав хоёроо сайн байсны үндсэн дээр одоо энэ өнөөдрийн Содон Билжээ гэдэг хүн гарч ирээд хоёр олимпийн циклд медаль аваад ингээд явж байгаа л
гэж үздэн штэ. Төмөр өрөх ямар шаардлагатай юм бол гэл хизээ би амжилт гарах гаргана гэж юу ах удаа гисхгүй бас байдаг лээс. Тэр болгон багш маань бас араас чи одоо бэлтгэлээ хийх юм уу гэл. Яа тэгэхээр би ч нөгөө мэдээж ажил хийх хэрэгтэй. Дам бэлтгэлгээд яваад байх аюу хэцүү. Тэгэл ингээл ажил хийгээл ажлын карьер ингээл өгсөнгүүд чинь спортын карьер унаал, спортын карьераа хөөгөл юмгүй ажлын карьер унаал гих жишээд тэгэл тий хамгийн сүүлд нь тэгэл аль нэгийн сонгох шаардлагатай болсон тэгэл спортоо сонгол явсан да. Одоо энэ ингээл дандаа хүнчин амжна гэж чинь нөгөө маш ихт нөгөө цусны эргэлт чинь даралт чинь өндөр байгаа учраас ингээд дээшгээ хөөрн суултанд орж байгаа хүн гих чинь нүүрлүгээ шимчнэ шахад хийж байгаа хүн бас нүүрлүгээ цусны ингээд орж байгаа шүү дээ. Би ингээл хүн чинь ингээл аваад хүн чинд ороод ингээл босоод ирэхэд миний одоо энэ нүүрний ингээл арьсны одоо нөхөр ингээл цус ингээд шүүрцэн нэг удаа ингээд нүдний мал сууд цагараад ингээд нүдэнс маань хүртэл ингээд цустай ингээд гарч явах жишээтэй. Тийм үе байсаа тэгээд одоо ч тэгээ байгаа л нь мэдээж амир чинь хүнд мэдээж хүн чинд ордог. Хамгийн хэцүү юм бол бүртэл гимтэл. Яг би чи 2012 онд игмээ болтолж ийсэн. Нөгөө тал хаас игний доод холбоосоо. Тэгээд юу ч дийлдэггүй юм байлээ гар. 1 кг ч дийлдэггүй, гараа ч дийлдэггүй юм байлээ. Тэ, ер нь бол гараа дийлдэггүй юм байлээ. Тэгэл багш маань чи бэлтгэл хийж байгаа биш цаа уучаас чи бэлтгэлээ хийж байгаа л эдгийгээд талигч багш маань. Тэгээд талигч багшийнхаа заасанаа тэгэл яг бэлтгэлээ хийсээр байгаа л эдгээсэн дээ. Тэгээ багштайгаа 2017 он хүртэл бэлтгэл сургууль хийж байгаа багш маань тэгээд бурхан болсон байгаа. Багш маань бурхан болохоос өмнө одоо Монголын пауэрлифтингийн нэгдсэн холбооны ерөнхий нарийн бичгийн дарга Батлагагшд хүлээлгэж өгөөд за энэ цагаас хойш одоо манай миний шавыг ингээд тасгажуулаад ингээд аваад яваарэ. Би сайн бэлдсэн. Тэгээд бэлжээ миний шав одоо энэ тасчлагчийнхаа одоо тугаахынхаа үүгэнд ороод тэмцээн оролтоноо одоо багшийнхаа заасан юм бэлтгэлийн системийг алдахгүйгээр бэлтгэлээ сайхан гараа гэд хэлжсэн. Тэгээд манай багш 2017 оны 7 сард бурхан болсон баа. 17 оноос хойш одоо Батлаг тасчлагч маань авч явлаа. Батлаг тасчлагч маань одоо бас л өө багш гэдэг хүн чинь өөр өөрийн онцлогтой байдаг багш нар чинь. За манай одоо талигч багшийн хувьд бол сургалтын арга зүй систем одоо бүх юм маш сайн байсан. Бүх юм тэгээд мэдээж одоо Батлаг багштай болсон. Багшийн хувьд бас маш сайн стратегч, төлөөлөгч. Тэгээд бас ингээд сайн зааварлагч, сэтгэл зүйч ингээд хийдэг. Мэдээж энэ хоёр хүнийг харьцуулж шүү. Яагаад гэвэл энэ хоёр хүн бол миний хувьд бол нэг нь одоо өнгөрсөн ч гэсэн энэ хоёр хүний байр суурь бол тус тустай хэрнээ адилхан одоо миний зүрх сэтгэл одоо мөнхөд лайх юм хоёр хүн л байгаа байхгүй юу? Тий, салшгүй болготой. Ийж боддөө шүү дээ. Энэ хоёр хүнийг бол энэ юм сайн байсан, энэ юм муу байсан гэж зөвлөх арга байхгүй. Тэгээ штан өргөж ихэснээс хойш одоо өөр спорт руу явж идсэн гоо. Өөр спортыг одоо хичээлж одоо энэ төр гэж явж үзээг болохоор одоо бараг л анхны хайр одоо спортын анхны хайр гэвэл одоо штангад хэлэх байх та. Энэ пауэрлифтинг бэж вирус төрлөлт хэлэндээ.
2010 оны Гуанжуугийн Азийн наадам байна. Анхны олон улсын тэмцээний Азийн наадмаас эхэлж байлаа. За тэгээ 2013 онд Ази аврагт чадварлах тэмцээнд Малайзийн Куала-Лампур хотод болж яхад ганцаараа явж байлаа. Хамгийн хэцүү юу байсан үе гэвэл яа гэвэл нөгөө багш байхгүй, менежер байхгүй. За тэгээд эмч байхгүй гэдэг үүднээс одоо би нөгөө нэг хас 80 кг-д орох байсан тамирчин би хасагтаад тэгээд гоожиж одоо нөгөө торгуулийн одоо 150 доллар төлжөж 88 кг-д орсон байгаа. Тэгээд 88 кг-ингээс явсараад одоо 16 оны Риогийн паралимпийн наадамд гөрөл медаль хүртсэн байгаа. За тухайн үед би нөгөө үндэсний шишээгт ороогүй байсан болохоо нөгөө бүх зардал хувьсаа гээд тэгээд дээрэс нь за Аялжуулт спортын яам гэж байсан шүү дээ. Тинчэнээс нэг онгоцны зардал 50% дагаал босод үлдсэн зардал өөрөө төлөх болсон. Тэгэл яг нь одоо энэ бат илгэр 400 дараасан бат илгэр ах. Энэ ар цангийн нийтлэн гүйцэтгэл захиал гаа уу захиал бид нар ингээд ерөнхийдөө ингээд замын зардал байр буудлын мөнгөнгөө ингээд бий болгож гисэн. Тэгээд би ч нөгөө тухайд явахдаа яг л 150 долларт явсан. Энэ чоны онсны буудлын дээр бараг 12 цаг болсон. Тэгэхэд нөгөө мөнгөө хайлаа юмийг яаж мэдхүү гэж одоо 150 долларт мохор 150 долларт байсан болохоор юмийг яаж мэдхүү гэж ерөөсөө нэг ч усаа авч яваагаагүй. Тэгээ яг гүрийсэн л дээ. Тэгээд яг тийж гүрийж зовж тэ юмыг дисэж туусны үндсэн дээр ингээд тэмцээнд орох ингээд 80 кг-аас хасагтаа торгуулийн мөнгө төлж 150 доллараа бүгдийг төлөөд тэгээд 88 кг-д ингээд орсон. Энэ бас цаанаас бас нэг хүнийг нөгөө юм дивчээртэй хатуулжтай байхын болоод бас нэг амжилттай үрдэн гэдэг илрэл юм болоод. За 88 кг-д байж байхдаа тэгэл медаль авахыг л боддог байсан. Тэгээд 88-д чинь би бодол Дэлхийн цомын 2 мөнгө, Ази наадмын хүрэл, Ази аваргын 2 хүрэлтэй, тэгээд Ирогийн хүрэлтэй игээр дуусгасан. Тэгээд шинэ жим буюу одоо 17 оноос эхлээд би 97 гэдэг 97 кг жинд 2 удаа орсон, 204-сэн. Тэгээд дэлхийн аваргад одоо нөгөө шинэ жим манай талиг шагшаа 107-д ороорой гэж хэлжээсэн. Тэгээд 107-д орно гэж жингээ угаасаа ингээд нөгөө 90 нэмсэн. Хасгалаараа. Тэгээд 107 кг-д 12 сард Мексико хотод болсон дэлхийн аварга шалгуулах тэмцээнд 107 кг-д ороод дэлхийн аваргаас мөнгөн медаль хүртсэн байт юм аа. Азийн рекорд тогтоогоод. Мэдээж хэмжигтэнтэй спортод рекорд эзэмшин гэдэг бол маш их том нэр хүндийн асуудал. Миний хувьд бол пара болон энгийн төрөл хоёуланд нь эзэмшдэг байгаа. Пара төрөл нь бол хасах 107 кг гэж яддаг байгаа. Хасах 107 кг-д Азийн аваргын рекорд, дэлхийн рекорд эзэмшдэг. Азийн наадмын рекорд нь бол 4 жилд нэг удаа Азийн наадмын рекорд эзэмшдэг. 2018 онд Жакартад тогтоосон байгаа Азийн наадмын рекордыг. Одоо тэгээ энэ сая Токио 2020 зуны паралимпийн наадамд хасах 107 кг-д 16 онд грекийн тамирчин 238-аар ивчсэн мод би одоо 5 жилийн дараа 245 болгож одоо 7 кг-ээр ахиулсаа. Одоо ингээд ерөнхийдөө 4 рекорд эзэмшсэн гэсэн. IPF буюу энгийн төрөлтөд бол хасах 105-д ордог байгаа. Манай энгийн төрөл нь бол олимпийн бус төрөл гэж яддаг. Тийм учраас би Азийн рекорд болон дэлхийн рекордыг эзэмшдэг байгаас 248. Пара төрөлтөд дэлхийн рекордыг бол 247 эвчтэй. За миний ээж одоо тэгээд намайг юу гоочд тагаагүй өсгсөн дөө. Ээжийнхээ ачиг одоо нэг багчсан хариулцсан сайн явж хүн шиг явж тэг баярлуулах юмсан л гэж боддөн штэ. Тий, ээж маань сайхан болтой. Ээжийнхээ л хоолыг идэж л одоо юу яад штэ. Сайхан болтой штэ. Ээж маань тэгэл сайхан ээжээрээ би ч нөгөө мах идэх дуртай. Голчлон ихэвчлэн мах иддэг.
Тэгээд ээж маана битүү чанаа шинд махыгээ сайхан буцалгаал чанаал. Тэш шүди нуугаал. Тэгээд сайхан болдог доо. Ер нь бол тэгээд манай гэрч чинь тэгээд баян ээж маань бууз ийн. Бууз усд мах чанж өгнө. Заримдаа хүмүүсд бас гайхт найзууд. Ингээл өглөөч мах өдөрч мах оройч мах чи бүр залахгүй байна уу гэх юм. Хата энэ чи хүчээр л одоо өдөр зэрэгтээ бэрта явж штэй тэгээд бас. Тэмцээний ингээд медаль авах болгондоо би хамгийн дөрөнд ээжтэй хилдэг. Яа тэгэхээр миний ээж нөгөө яа ингээд шууд лайв үзэхээр ингээд нөгөө би мото очиас нөгөө шууд үз чаддгүй. Үгээ ингээд медаль авлаа гэдэг мэдээг сонсчоод дараа нь миний яг ингээд өргөлтийн бичлгүүдийг үздэг байгаа манай ээж. Тэгэхээр нөгөө ингээд яг ингээд шууд явж явах нь үзэхээр ингээд би энэ хэмэрч гад би мото очиас. ...2017 оноос эхлээд дандаа өөрөө өөртөөгөө дүрсэлж байна дөө. Өөрөө өөрийгөө яаж давах, өөрөө өөрийгөө яаж эвдэж, одоо өөрөө өөрийнхөө амжилтыг яаж эвдэх үү гэдэг л. Одоо жишээ нь 2019 оны содлон бэлжээг одоо сая Паралимпийн наадам дээр 21 оны содлон бэлжээ мэдээж 248-ыг өргөсөн шүүх тооцоогүй. Тэгтэл яг тооцоолсон өргөлтийн үүгээр бол 21 оны содлон бэлжээ бол 19 оны содлон бэлжээг гүйцэхгүй байгаа ч дээ. Тэгэхээр одоо энэ 21 оны содлон бэлжээ одоо энэ хоёр дэлхийн аварт яаж оролцох вэ? 19 оны содлон бэлжээг яаж гүйцэхгүй л гэдэг л асуудал байна л да. Ерөөсөө одоо 3 жилийн дараа 2024 оны Парисын Олимпик хичээл, Паралимпик хичээл тэрэнд амжилттай оролцох мөн тэр хүртэлх одоо надад мэдээж дэлхийн авраг гэж одоо 3-4 дэлхийн авраг байгаа. Одоо IPF болоо IPC-ийн төрлийн дэлхийн аваргууд байгаа. Тэрэндээ оролцох. За, ТВ наадамтай амжилттай сайн оролцох. ТВ-ийн аваргад амжилттай сайн оролцох гэд. Тэгээд цурал дэлхийн цомын тэмцээнүүдэд бас амжилттай хадгалдаж энэ дэлхийн цомын тэмцээнд алгасахгүй болох гэж хичээж байна да. Хүн ер нь хүчтэй байх гэдэг зүйл бол зүгээр л сэтгэл зүйл юм аа л гэж ярьжсэн. За, 1000 булчинтай байгаад хүн сэтгэл зүй авахгүй бол өрөхгүй. Мэн сэтгэл зүйтэй байгаад одоо булчин бие организмоо бэлдээгүй бол бас үрэхгүй. Энэ хоёрыг л хослуулаад тэгээ сэтгэл зүй илүү дамгаа байх юм бол хүмүүс хүнд чинь өргөнөл гэж ярьдаг. Тэгэл нөгөө тэг босон энэ явдал одоо амьд жишээнүүд юм ашиг ярьж өгдөг байсан. Тэгэл тэрийн сонсдог байсан. Тэгэл сэтгэл зүй юм ашиг чухал юм а гэдгийг л ойлгуулж ирсэн да. Тэмцээнээс медальтай ирэх толондоо баяртай байдаг. А медалийн давсан дээр гараад тухайн хүн одоо юу гэж бодох нь хувь хүний өөрсдийнх нь сонголт одоо бодол хувь хүний хүмүүжлээс хамаарна. А миний хувьд одоо зүгээр за дараагийн тэмцээнд би яаж орох вэ? Энэ өрсөлдөгчтэй би яаж өрсөлдөх вэ? Энэ өрсөлдөгч ийм тактик барьж байгаа бол би одоо ямар тактик барих вэ гэдэг тийм л бодол байдаг л да. Би одоо нөгөө бэлтгэлээ өөрөө тохируулдаг учраас яг энэ бэлтгэлийн үед одоо яаж хийх вэ? Сэтгэл зүй ямар байх вэ? За дээрээс нөгөө тасчлуулж явж болоход тасчлуулж өөрөө бас захиалгын тактик яаж хийх вэ? За тэмцээн ойртод одоо нэг тэмцээн алгаслаа гэж бодоход тухайн тэмцээн дээр одоо тасчлуулжтайгаа хамт сууж ягаад юу нэг энэ тамирчин иймэрхүү одоо дараагийн тэмцээн дээр иймэрхүү орж ирэх магадaltaй. Тийм учраас бэлтгэлээ яаж хийх вэ гэх талаар ингээд бүгд ярилцсан л да. Шавнер бэлдэж байгаа нэг үл яг IPF буюу энгийн төрөлтөд бэлдэж байгаа. Пара төрөлтөд бол бэлдэж амжаагүй байгаа. За дөрөв шавтай нэг нь 83, 93, 105, хас 102-т ордог байгаа. За хамгийн өндөр амжилт үзүүлсэн тамирчин маань гал баяр гээд шавд маань байгаа. Дэлхийн аваргын залуучуудын дэлхийн аваргын хошоо хөрөл АС тийм хошоо алтан медальтай. За Монгол улсын 4 жингийн рекордыг эзэмшдэг залуучуудынхаа. А нэг шавд маань болохоор АС тийм авраг Азийн мөнгөн медальтай. А нөгөө нэг шамаа нас Азиа алт мөнгөтэй.
За тэгээ энэ 105-ын шав бас байгаа. 105-д орж байгаа шав маань улсын аваргын медальтай нөгөө би баг очроос. За тэгээд шав нар бүгд тодорхой хэмжээгээр өөр өөрсдийнх нь жингийн рекордыг, хувийн рекордыг эзэмшээд дахиудаа явж байгаа. За мэдээж тамирчин хүн өргөж тамирчнаараа байна гэж баахгүй, мэдээж тасалжуулагч бол зарим тасалжуулагч болон зарим бизнесмен хүн бизнес хөдөг аваа. За миний хувьд бол нөгөө санхүү нэгэн санхүүгийн чиглэлээр нэгэн бодох эдийн засгийн мэрэгчлэлтэй спорт менежментийн мэрэгчлэлтэй давхар. Тэгээ хамгийн сүүлд 2020 онд дотоод хэргийн сургуулийг шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагын ажилтан эрхцүүлж гэдэг мэрэгчлэлтэй төлсөн байгаа. За тэгээд өргөжлүүлээд одоо магистрт хууль сахиулах байгууллагын удирдлагын магистраар сурж байгаа. Ер нь бол амьдрал сайхан л да. Мэдээж хов хүн яаж явж гинөө, юу ямар замаар явж гинөө гэдгээс л хамаарах байх л да. За миний хувьд бол тэгэл амьдрал сайхан байна уу. За залуу тамирчинттай хэлэхэд бол ер нь бол хийн хөдөлмөрлөж байгаад л одоо амжилт хамгийн түрүүнд ирдэг гэдгийг л хэлмээр байна. Амгийн их одоо ингээд усаа дэмжиж ийсэн 400 транс компани бат илгэр ах. За самын нийтлийн гүйцэтгэх хэрэгэл гаа ой зөхөрл. За тэгээд бие тамир спортын улсын орооны 60 зэрэг дарагта хамт олон шигшээл. За спортын ангаах ухааны Эрдэнэ онцгтай дарагта хамт олондоо багийнхаа эмчтэй гэрэл дарагта оюун бат дарагта бүгдэнд нь баярлаа гэж хэлье. За тэгээ хамгийн одоо сүлд одоо шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар сүл бие тамир спортын хороо шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагын үе үе өдрүүд за нийт аль хаш би бүрэлдэхүүнтэй бүгдэнд нь баярлаа гэж хэлье. Тэгээд дотоод хэргийн их сургуулийн захирлууд болон одоо нийт багш нар аль хаш нийт би бүрэлдэхүүнд нь бас бүгдэнд нь баярлаа гэж хэлье. Тэгээд 82 дугаар дамжааны ангийн дарга Содон Билжээ миний би ангийн багштай цагдаагийн орондоо сондоо зүрэн багштай баярлаа гэж хэлье. Удирдлагын сургуулийнхаа хамт олонд бүгдэнд нь баярлаа гэж хэлье. Оноос эхлээд дандаа өөрөө өөртөөгөө төсөлж ин дөө. Again on the board for a new world record. Oh!